Уулуурхан компани гэхлээр хүнд машин механизм хөрс шороо аврах том тоног төхөөрөмжөөр төсөөлөх биш, харин тэнд маш их мөнгө эргэлцсэн хэрэгцээ олон бий гэдгийг санах хэрэгтэй. Ажилчдын хувьд идэх хоол хүнс хэрэглэх эд материал, хөвтөх ор, суух ширээ сандлаас өксүүлээд хэрэгцээт эд материал тоймгүй их. Байгалийн баялгаараа дэлхийд дээр эхний гурав бичигдэг оюутлагын компани тухайд гэхэд л нүсэр том бүтцэдгээр үйл ажиллагаа явуулж байгаа. Наад зах нь хэдэн мянган хүний хоол хүнсэнд нийлүүлэх бүтээгдэхүүнээс ахуулаад хэрэглэн хязгааргүй гэж ойлгож байна. Гэтэл энэ бүхнийг нийлүүлж байхын тулд дотоодын олон мянган үндэсний аж ахуй нэгжүүлж өсөө гоожулсан сууж байна. Уулуурхан компаниас монголчууд зөвхөн алт ашиг нь харахтаа гол биш, наандаж өдөр тутмын хэрэгцээнийг нь ханган нийлүүлэлт дээр монголчуудаа хөрөнгө оруулах том боломж байна. Ядаж үндэсний үйлдвэрлэгчийн ашиг орлого нэмэгдвэл цаана нөгөө монгол ажилчдын цалин өснө, дээрээс нь улсад төлөх татвармж ихсэнэ. Харин монополь томхон компаниуд нь дийлэнхтэй гадны хөрөнгө оруулалттай компанид хөрөнгө оруулалт хийж ханган нийлүүлэгчээрээ сонгож байгаад үндэсний үйлдвэрлэгч нь гомдож байна. Яг ижилхүүнээр л дотоодын компани худалдаа дав. А тэгвэл тэр дотоодын компани чинь ард дотоодын буюу монгол хүн ажиллаж байгаа. Монгол хүн ажиллаж байгаа гэдэг нь яг худалдаа авсан бүтээгдэхүүнээс чинь монгол хүн цалинжиж байгаа гэдэг. Зүгээр л уулуурхаа Монголд хөгжөж гин гэдэг юм аа. Дагаад гарч байгаа энэ уулуурхаа нийлүүлдэг компаниар дамжигдаад монгол хүмүүсийн амьдрал дээшлэх нэг шат тахих боломжийг бүрдүүлж байгаа юм аа. Монголд нийтдээ олборлолт тайгууллын чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг 1800 гаруй компаниуд бий. Энэ дундаас 5 толгой оюутлагын эрдэнтийн үйлдвэргээ томоохон компаниудыг дурдж болно. Зөвхөн оюутлагын компани гэхэд ажилчдын хоол хүнсээс эхлээд өдөр тутмын хэрэглээндээ нэг өдөрт 10 сая төгрөг зарцуулдаг байе гэж бодъё. Харин энэ мөнгө гадны компаниудын халаас руу биш, монгол компани руу оруулалт тэр нь том хөрөнгө оруулалт болно. Тухайлбал оюутлагын томчууд хүнсэнд хэрэглэх махаа гэхэд маш өндөр үнээр гаднаас захиж авчирдаг гэсэн мэдээлч бий. Энэ онд гэхэд нийт ханга нийлүүлэлтийн 44% нь гадны хөрөнгө оруулалттай компаниуд эзэлж байна. За жишээлбэл үндэсний ханган нийлүүлэгчээс бид нар 34% нийт худалдаа авалтын 34% үндэсний ханган нийлүүлэгчд зарцуулагдсан байна. Өөрөөр хэлбэл 50-аас дээш хувь нь Монгол хүн эзэмшдэг компаниуд гэсэн. Харин гадаадын ханган нийлүүлэгч 1-р ангилал дээр байгаа ханган нийлүүлэгчдэд бид нар өнгөрсөн онд 44% зарцуулсан байна. Буюу 50 болон түүнээс доош хувийг Монгол хүн эзэмшж байгаа компаниудад зарцуулсан гэсэн үг. 200 гаруй ингээ төрлийн бараг бүтээгдэхүүн үйлчилгээг энэ Монголын одоо бэлтгэл нийлүүлэгчд ингээд үзүүлэх нийлүүлэх болцоотой байна л гэсэн үг л дээ. А гэхдээ тэр нөгөө одоо худалдан авч байгаа тал нь чухам, тэгээд яг тэр хийж байгаа юмын ингээд одоо үнэлж авах тэдний нөгөө шалгууртай нийцэх асуудал нь л өөр нэг асуудал байгаа даа шүү дээ. Дотоодын үйлдвэрлэгч олон улсын стандартад нийцдэггүй гэдгээрээ голөгддөг нь тэднийг тоохон битгийгэл авч хилцдэггүй юм байна. Ядахнаа хэрэглэх аяг дэвтэр балыг нь хүртэл үйлдвэрлээд байж дөнгөн, харин хоол хүнс бусад тоног төхөөрөмжийн хувьд Монгол үйлдвэрлэгчдэд ихтгэл хүлээх бас болоогүй болтой гинэ. Ядахнаа хэрэглэх аяг дэвтэр балыг нь хүртэл үйлдвэрлээд байж дөнгөх бах, харин хоол хүнс бусад тоног төхөөрөмжийн хувьд Монгол үйлдвэрлэгчдэд ихтгэл хүлээлгэх хараахан болоогүй байгаа болтой. Ямар ч ус уулуурхан компаниуд монголчууд хөрөнгө оруулах наад захын жишээ нь энэ юм. Ашиг тусыг нь үзэх хүртэл бид тэсэх хэрэгтэй юм байна. NBS оюумаа.